Монголын брендийг ер нь олон улсын зах зээлд яг гаргахад хамгийн том давуу тал болоод яг сул талын хувьд юу байна гэж та бүхний зүгээс ер нь үзэж байгаа? Тэгэхээр Монголын брендийг бид нар олон улсын зах зээл дээр гаргана гэдэг нь юуны түрүүнд бол нэг тийм бизнесийн асуудал бол яг биш болчхоод байна. Одоо өнөөдрийн нөхцөл байдалд бол тэгэхээр энэ бол илүү одоо үндэсний тий Монголын үндэсний тийм бахархал гэх юм уу те ийм нөхцөл байдалд бол бид нар байгаад байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар Монголынхоо брендийг гаргана гэдэг нь ямар нэг брендийг одоо гаргах нь ч юм уу те бизнесийг гаргах нь гэдгээсээ илүүтэйгээр илүү үндэснийхээ бахархлыг бид нар олон улсын зах зээл дээр гаргая гэдэг ийм санаа байхгүй. Тэгэхээр бид нар тэр талаасаа ойлгоод харах юм бол манай Монголын одоо брендүүдэд хамгийн гол давуу тал бол бидний гарал үүсэл Монгол гэдэг те Made in Mongolia гэдэг гарал үүсэл байна. За дээрээс нь манай одоо яг соёл бол байна. Өвөрмөц соёлтой тийм ээ. Тэгэхээр нүүдлийн соёл иргэншил гэдэг бол манай гол том давуу тал байна. За тэгээд гарал үүсэл нүүдлийн соёл иргэншлээс гадна ерөнхийдөө бол бид нар илүү органик бүтээгдэхүүнтэй гэдгээрээ давуу талтай байгаа. Тэгэхээр энэ бол бидний давуу тал. А хажуугаар нь нэг сул тал гэх юм бол бид нар өнөөдөр олон улсын зах зээл дээр харьцангуй туршлага бол бас сул байгаа. Тийм. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол маркетингийн олон улсын маркетингийн туршлага маань сул, энэ дээр олон улсын зах зээл дээр хэрхэн судалгаа хийдэг гэдэг тэр судалгааныхаа туршлага маань бас ингээд сул байгаад байгаа. Тэгэхээр энэ тал дээр сул байна. Хажуугаар нь бид нар одоо ингээд дотоодынхоо зах зээл дээр амжилттай гараад байгаа болоод байгаа бүтээгдэхүүн яг тэр чигээр нь бид нар олон улсын зах зээл дээр санал болгоно гэдэг нь бас нэг талаар өрөөсгөл ойлголт болчхоод байгаа гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол олон улсын хэрэглэгчид биднээс яг бидний хүсдэгтэй адилханыг биш өөр юм хүсэж байдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ тал дээр бид нар жоохон сул байгаад байна л гэсэн үг. Тэгэхээр түрүүн таны дурдж байгаачлан ер нь бол яг олон улсын хэмжээнд соёл болгон өөр өөр ингэсэн онцлог ялгаа, соёлын ялгаанууд маш их байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь манай яг хэрэглэгчдийн хувьд одоо компаниудын хувьд ялангуяа брэндүүдийн тухайд ингээ аваад үзэхээр ер нь нийтлэг гаргадаг тэр соёлын ялгаа талыг ойлгохгүйгээр шууд бүтээгдэхүүнийг одоо санал болгох ч гэдэг юм уу. Тийм нийтлэг алдаа нь ер нь юу байна гэж харагдаж байна? Нийтлэг алдаа бол бас саяны хэлж байсан чинь судалгаа хийж бас хэвшээгүй байгаад байна. Туршлага байхгүй байгаад байна. За тэгээ дээрээс нь бид нар одоо жишээлэх юм бол за мэдээж өөрийнхөө бүтээгдэхүүнийг ямар нэг өөрчлөлтгүйгээр гаргаж ийн гэдэг чинь соёлоо судлаагүй байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бид нар Японы хэрэглэгч, за бид нар бол манай ноол өрн бүтээгдэхүүн гоё сайхан дулаахан тий ийм зөөлхөн. За тэгээд мах маань бол ийм амттай гээд л тий ингээ явагдах. Сүү маань ийм сайхан органик. Тэгэхээр энэ бол үнэн. Амттай хувьд амттай, органик хувьд бол органик. Гэхдээ Монгол хэрэглэгчдийн одоо хүсдэг тэр амт, тэгээ бидний одоо хүсдэг тэр амт Японы хэрэглэгчдийн хүсдэг амт өөр байх. Тийм. Тэгэхээр яг тэр хэвээрээ бид нар ийм амттай, бид нар ийм чанартай бүтээгдэхүүнтэй гээд л очдог. Гэхдээ тэр хүмүүс маань арай өөр зүйлийг хүсээд байдаг нь энэ хоёрын хооронд соёлын нэг ийм зөрүү гараад тэгээ тэрнээсээ болоод асуудал эрсдэлтэй тулгараад ингээд зах зээлийн хувьд эрсдэлтэй тулгараад байна гэж үздэг. Ер нь бол. Тэгэхээр танай байгууллагын хувьд бас яг энэ чиглэл дээр бүр тусгайлан хөтөлбөр боловсруулад нэгдүгээр бас боловсон хүчнийг бэлдээд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ чиглэл дээр судалгаа хийгээд явж байхад ер нь яг өнөөдрийн байдлаар тодорхой тийм амжилттай гэх юм уу гараад хэрэгжээд явж байгаа кейсүүд бас юу байгаа бол нөгөөдүүгээр мэдээж өнөөдөр хүртэл бол манай Монголын бизнес эрхлэгчдүүд мэдээж олон улсын зах зээл гарч өрсөлдөх гэдэг нь хамгийн том сорилт хэвээр л байгаа юм л да. Тий. Ер нь бол том сорилт хэвээр л байгаа юм. Манай брэндүүд аягүй сайн ажиллаж байгаа. Ер нь бол тий дотоод байгаа брэндүүд маань ч гэсэн олон улсын зах зээл тодорхой хэмжээний түвшинд бол гараад тий хөөрхөн танигдаад ингээ явчихлаа шүү дээ. А гэхдээ энэ маань яг юун дээр очиод тулгараад асуудал нь үүсээд байгаа гэхлээр боловсон хүчнээ бид нар бас аягүй сайн бэлтгэх хэрэгтэй юм байна гэж ойлгосон. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол яг олон улсын зах зээлээ судалдаг, олон улсын маркетингийг хийдэг, брендийг яг ямар үнэ цэнийг олгох ёстой вэ гэдгийг мэддэг ийм боловсон хүчнүүд хэрэгтэй юм байна л да. Тэгэхээр нөгөө бор зүрхээрээ явхаас илүүтэйгээр хажуугаар нь бас энэ туршлагатай, дээрээс нь яг ингээд олон улсын зах зээл дээр ажиллах чадвартай ийм хүмүүсийг бид нар гаргах ёстой юм байна гэж ойлгоод ерөнхийдөө бол манайх бас ингээд бэлдээд байгаа гэсэн үг. Хажуугаар нь энэ хүмүүс маань ингээд олон улсын зах зээлээ бид нартай хамтраад ингээд судалгаагаа хийгээд тий олон улсын зах зээл дээр илүү танилцах одоо тэр нэг дадлага тий олон улсын дадлага ажлуудаа хийгээд ингээд олон улсын соёлуудыг судлаад ирэхлээр энэ арай өөр болчдөг юм байна. Тэгээ бид нар бас ингээд хажуугаар нь яг энэ олон улсын зах зээл дээр бүтээгдэхүүн хөгжүүлж ирсэн туршлагатай олон улсын ийм багш нараар бас оюутнууддаа мэдлэг мэдээллийг өгөөд ингээ явахлаар за ер нь бол за олон улсын зах зээл дээр бид нар гарахад ийм судалгаа хийх хэрэгтэй юм байна. Судалгаагаа хийчээд бид нар араас нь одоо нөгөөх нэг инновацаа хийдэг юм байна. Инновац нь цаашдаа олон улсын зах зээл дээр яаж гарах вэ гэдэг тэр маркетингийн төлөвлөгөө гаргах юм байна гэдэг тэр дарааллынхаа дагуу яг цогц юмаа хийгээ сурчхалаар өөрөөр хэлэх юм бол бид нар эрсдэлд унах нь харьцангуй гайгүй. Тийм. Тэгээ ингээд. Очоод гацаад тий, за би ер нь чадахгүй юм байна гэдэг ийм асуудалтай манай бизнесүүд тулгараад ингээд ухарчдаг. Энэ асуудал нь харьцангуй гайгүй байх гээд бид нар бас энэ тал дээр ингээд хүчин зүтгээд байгаа. Энэ зүгээр экспертийн үүднээс харахад бол яг олон улсын зах зээл дээр гарч өрсөлдөх дотоодын компаниудын хувьд хөрөнгө оруулалтын урсгалыг аль чиглэлд илүү хандуулах нь оновчтой байна? Одоо магадгүй жишээ маркетинг ч гэдэг юм уу, эсвэл судалгаа юу, нэг бол инновац талдаа технологи ч гэдэг юм. Монголын хэмжээнд өнөөдрийн байдлаар бол нэлээн бас чамгүй хэмжээнд бас дэмжлэг үзүүлж байгаа. Экспортыг дэмжих төслүүд бол байж гин тий. Made in Mongolia төсөл энэ тэр гээд ингээд байж гин. Тэгэхээр Монголын хэмжээнд бол бас чамгүй анхаарлыг хандуулж байгаа. А гэхдээ бид нар өнөөдрийн хэмжээнд яг юун дээр анхаарал хандуулмаар байна гэхлээр одоо нөгөөх нэг олон улсын зах зээлээ судлах хэрэгтэй байна хамгийн эхлээд. Аль зах зээл рүү ямар бүтээгдэхүүн гаргах гэж байна, ямар брендийг санал болгох гэж байна, тэрийгээ бид нар маш сайн судлах хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр энийг хэрхэн судлах вэ? Дотоодынхоо нөөц боломжуудыг хэрхэн гаргаж ирэх вэ гэх тээ. Эдгээрийгээ бид нар цогцоор нь системтэй судлах хэрэгтэй болж таарад байгаа. Энэ дээр судалгаан дээр мэргэжилтний бэлтгэх дээрээ бас ингээд анхаарах цагтай цаг ёс болчхоод байгаа юм болов уу даа л гэж бодоод байна. Тэгээ энэний дараагаар бид нар ойрын хугацаанд бол бүтээгдэхүүнийг гаргаад ингээд брендийг яг ингээд эхнийх нь алхмаас эхлүүлээд явхад бол очоод гацаад байх асуудал нь бол харьцангуй гайгүй байхаа гэж харж байгаа. Тэгэхээр яг хамгийн ойрын бидний амжилттай гэж хэлж болох юм уу да, бараг хэрэгжиж байгаа кейс гэхээр жишээлбэл Invescore байгууллагын хувьд бол Казахстан болон Киргизд өөрсдийн бас салбараа нээгээд ажиллаж байгаа тийм. За мөн доктор Авц сүлжээ гэдэг байгууллага мөн Казахстанд анхны бараг Монголын франчайз, Монголоос төрсэн франчайз гэдэг ингээд явж байгаа гэдэг ч юм уу. Ер нь яг энэ мэтчилэн ингээд цаашдаа бас ер нь бид нарт энэ ойрын ирээдүйд яг Монголын бизнесийн байгууллагуудын хувьд магадгүй бид нар дотоодын үндэсний онцлогоо илүү шингээсэн бараа бүтээгдэхүүн үйлчилгээ санал болгох нь илүү бас оновчтой байна уу? Ер нь энэ тал дээр өрсөлдөхийн хувьд ийм ирээдүйтэй зүйл нь юу илүү тодорхой харагдаж байна? Ирээдүйтэй зүйл бол одоо манай Монголын яг өв соёлыг шингээсэн. Одоо дэлхийн хэрэглэгчид бол илүү органик тий. За тэгээд тогтвортой ийм ногоон бүтээгдэхүүнийг их авах сонирхолтой болчихсон. Тэгэхээр манай яг бүтээгдэхүүнүүд бол яг энд зохицдог. Тэгээ брэнд гэдэг маань өөрөө үнэ цэнтэй. Брендийн үнэ цэн юун дээр оршдог гэхлээр тэр нэг брендийн соёл дээр оршдог. Тэгэхээр манай Монгол улсад бол яг энэ брендийн үнэ цэнийг бий болгох боломжтой тэр бүх үнэт зүйлүүд нь бол байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ үнэт зүйлүүдийг бид нар таниулах ёстой. За ингээхийн тулд бол манайд амжилттай зөндөө олон кейсүүд бол байна. Тэгэхээр энийг бид нар дэмжихэд илүү нөгөөх нэг чөлөөт худалдааны хэлэлцээрүүд те бодлогуудаараа бас нөлөөлж өгөх ёстой. За ингээд нөлөөлөөд гараад ирлээ гэхэд бид нарт хамгийн боломжтой байгаа одоо тэр нөхцлүүд, салбарууд гэх юм бол илүү бид нар хөдөө аж ахуйн салбар руугаа анхаарах ёстой болж таарж байгаа гэсэн. Тий. Хөдөө аж ахуйн салбарын одоо ноос ноолууран бүтээгдэхүүнүүд байна тий. За тэгээд махан бүтээгдэхүүн, сүүсэн бүтээгдэхүүнүүд нь илүү органик. За хажуугаар нь бид нар аялал жуулчлал гэдэг бол манай хамгийн том бас нэг брэнд үнэ цэн болох ийм салбар байгаад байгаа. Тэгэхээр бид нар аялал жуулчлалыг өнөөдөр хэдэн одоо жуулчин авах вэ гэдгээрээ биш, хэрхэн энэнийг хөгжүүлэх вэ гэдгээрээ бид нар бас аягүй их толгойгоо гашилгах цаг болчихсон байгаад байгаа л гэж ойлгож байна. Ер нь та бүхэн судалгааны цайг харахад ойрын 5-аас 10 жилийн хугацаанд гэх юм уу хамгийн тренд болж болох үз яг салбар чиглэлүүд Монголоос илүү нарийвчлбал тий олон улсад өрсөлдөх боломжтой тэр салбар нэгдүгээрт аль байгаа бол нөгөөдүгээр бас яг дотоодын хувьд аваад үзэхээр төрөөс яг тодорхой бодлого чиглэлээр ямар ямар бодлогын дэмжлэгийг үзүүлж байгаа бол? Хөдөө аж ахуйн салбар дээр бол нэлээд их бодлогын дэмжлэгийг үзүүлж байна. Аа хөдөө аж ахуйн салбар дундаа ноолуур гэдэг бол хамгийн чухал бас салбар харагдаад байна. Аа цаашдаа хөгжих боломжтой брэнд гарах боломжтой салбар бол энэ махан бүтээгдэхүүнтэй холбоотойгоор бол бас үүсэж байна гэж харж байгаа. За маш сонирхолтой бас нэг ийм зүгээр онцлог салбарыг харах юм бол сүүлийн үед бол манайх ч хийхгүй олон улсад ер нь бол финтек ч юм уу тий хиймэл оюун ухаан ч юм уу энэ тал руу их ингээд анхаарлаа хандуулдаг болчихсон байна тий. Тэгэхээр манай хувьд одоо жишээлх юм бол ямар нэгэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд гаргая гэхлээр үйлдвэрийн нөөц одоо хомс ч юм уу тий боломж маань дотоод нөөц боломж маань хомс ч юм уу иймэрхүү асуудал бол гардаг. А гэхдээ энэ хиймэл оюун ухаан дээр ялангуяа одоо боловсролтой холбоод ярих юм бол боловсролын салбар дээрх технологийн энэ шинэчлэлтэй холбоотой асуудлууд бол одоо манайд бас аягүй ойр ийм брэндүүд ээж бас болох юм гэж харж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бидний энэ боловсролдоо гаргаад байгаа шинэчлэлүүд маань зөвхөн Монголдоо шинэ бол бас биш болчхоод байна гэсэн. Тэгэхээр одоо жишээлх юм бол аягүй олон тийм олон улсын хамтарсан сургуулиудад бид нарт байдаг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бидний хийж байгаа шинэчлэлүүд тэр хүмүүс ч гэсэн аягүй сонин содон байгаа гэсэн. Тэгэхээр магадгүй энэ боловсролын салбарт хийгдэж байгаа технологийн шинэчлэлүүд болвол дараачийн нэг одоо брендийн бас алхам маань байж болох юм болов уу гэж бас хараад байгаа. Тэгэхээр төгсгөлд нь бас тодруулахад одоо яг танай сургууль дээр бол тусгайлсан гэх юм уу, хөтөлбөр бас гаргаад яг энэ чиглэлд боловсон хүчнийг бэлтгэж байгаа гэж ойлгогдож байгаа. Тэгэхээр ер нь ойрын ирээдүйд бас хөдөлмөрийн зах зээл дээр яг энэ олон улсын зах зээлд гарч өрсөлдөх тэр брендийг бий болгож чадах үз экспертүүд ер нь төрөн гарна гэдэг итгэл найдварыг тээж болно. Болно. Тийм, бид нар бол одоо ингээд нэг 5 жилийн өмнөөс бол яг энэ Монголынхоо гэх тодотголтой брендийг гаргах ийм чадвартай, чадaltaй мэргэжилтнүүдийг гаргах гээд хичээж байгаа. Тийм. Тэгэхээр бол тэр хүлээлтийг бол тавьж иж болно гэж бодож байна. Нэмэлтээр нэг зүйл тодруулбал бас танайхаас консалтинг үзүүлдэг гэсэн нэг зүйл байгаа шүү дээ, тий. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар тухайлбал яг тодорхой кейсүүд байгаа бол яг ажиллаж байгаа, зөвлөж байгаа ч гэдэг юм уу, брэндүүд. Бид нар бол өнөөдрийн байдлаар бол одоо шууд одоо энэ брендийг ингээ олон улсын зах зээл дээр гаргацсан гэж хэлэхэд бол хэцүү, тий. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэлүүдэд бол бид нар зөвлөгөөгөө өгөө явчих. Тэгэхээр манай багш нараас гадна манай одоо ахисан түвшний болон бакалаврын зэрэглэл дээр одоо суралцаж байгаа оюутнууд, олон улсын худалдаагаар суралцаж байгаа оюутнууд бол энэ чиглэл дээр дотоодынхоо зах зээлийг хэрхэн үнэлэх үү, олон улсын зах зээлийг хэрхэн судлах уу гээд жижиг дунд үйлдвэрлэлүүд дээр бол тодорхой юм зөвлөгөөнүүд өгөө явж байгаа. Чиглэлүүд өгөө, судалгаануудыг тодорхой хэмжээнд хийгээ явж байгаа. Тэгээ энэ брэндүүд маань бол энэ одоо үйлдвэрлэлүүд маань бол тодорхой хэмжээнд хөөрхөн бас Хятадын зах зээл рүү ч юм уу те гараад бүтээгдэхүүнээ гаргаа явж байгаа нь бол бас их зүгээр байгаа. А яг шууд тэр брэндүүд ингээ гарцсан гэж хэлэхлээр энэ бол бидний бас хичээл зүтгэл бол биш. Энэ бол тэр хүмүүсийн хичээл зүтгэл байхгүй. Тий. За, хүрэлцэн ирж ярилцсан танд баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. Баярлалаа. Урьж ярилцсанд баярлалаа. Бид санхүү эдийн засгийн сургуулийн салбар дундын судлалын тэнхимийн эрхлэгч профессор Халиунтай Монголын брэндүүдийг хэрхэн дэлхийд гаргах вэ гэдэг сэдвээр ярилцлаа.